За, hi guys. Өнөөдөр 4 сарын 3 оройн 11 цаг 11 цаг болж байна. Энэ 11 цаг дор бид хоёр нэгэн гайхалтай challenge-ыг эхлүүлэх гэж байна. Луу болох гэж байгаа. Биш анин чи аймар хэцүү задарч байна шүү. Тэгээд юу яа? бид тэр халуун ногоотой гоймон идэх гэж байгаа. Тийм. Тэгээ хэн халуун ногоотой гоймон сайн идэж чадах нь үзэх. Тэгээд дэлгүүрүүдэд юу халуун ногоотой гоймонгууд байсан л та. Тэгээд харж байгаа бид тэр ийм хамгийн халуун ногоотойг нь асуусан чинь ийм 2X spicy гээ бүр ийм бүр аймар халуун гэд. Энэ хамгийн халуун ногоотой гэдгсэн. Тэгээд энийг авч одоо идэж үзэх гэж байна. Та нар тэгээ яах вэ? За тэгээд яг алигаараа луу болох нь харнаа. Дээгүүрээ луу болох нь доогоороо луу болох нь. Тэгээд хэн хамгийн их сайн идэх нөө тэгээд идэж чадах тэгээд хэн нь Хоёул нэр юун дээр үзэх? Сансандаа юм уу? Сансандаа юу? Тийм. бид хоёр сая юу яасан бохгүй юу? Монгол кино үзсэн. Гэгээ энд од гээд Монгол кино од энд гэгээ гээд кино үзсэн. Тэгээд аягүй хөөрхөн бүтээл болсон байлээ. Сэтгэл их гайгүй өндөр. За ашгүй дээ. Манай Монгол кино үздэг байхгүй юу? Тэгээд хэрвээ би ялах юм бол бид хоёр одоохондоо нэг Captain Marvel үзэж амжаагүй байгаа. Тэгээд End Game гарахаас өмнө нээлтээ хийхээс өмнө Captain Marvel-ыг үзнэ заа юу. Би ялвал. Marvel Captain юм уу? Captain Marvel. За та тэр юм уу тий? Аа тийм үү. За минийх шиг тиймэрхүү юм хийгээрэй. Аа би ялвал штэ. Би ялвал юу яа? Аа. Бид хоёр жоохон тавгны асуудалтай байгаа. Тэгээ ямар ч байсан боломжоор л ингээл хаяа тагна. Өнөр нь ямар аймар юм бэ? Тийм үү нөө. За би бол За энэ ястаа валрах юм байна уу? Би бол Анараг бол халуун ногоо могоо гайгүй идчихдэг. Харин тийм биш. Тэгээд та жоохон ихийг авах уу? Үгүй. Гэхдээ нөгөө нэг бэлтгэл хийж байгаа болохоор халуун ногоо жоохон бага идэхгүй бол болохгүй. Маргааш бэлтгэлтэй тэгээд. Айгүй их халуун ногоо идчих шинжиг байж эцэг галтаад маргааш бэлтгэл хийж чадахгүй юм болно. Харин тийм шүү. Яа, шууд өнөр нь бас аймар. Аймар юм. Надад л аймар гэж. Танд бол гайгүй байх уу? Мэдэхгүй гоё гоё санагдчих. За хуваач. Тийшээ хэлж. За. Аа. Үнэр бол ёстой янз юм байна. Гоё. Энэ арай шүл мүлтэй гоё. Та юу аль хэсгийг алийг авах юм? Та би над энэ тавагтайг нь авъя заяа. А энийг авах юм тий. Тэгээд надад шүлдэг шүлээс нь аваад тэгвэл. Аймар шүл үлдсэн тавгийн дотор. За яах вэ? Тэгэл эмэгтэй л хүн шүү дээ. Энээс нь жоохон аваа. За болцоо. Яа за. Тэгээд ялсныг нь юугаар нь тодорхойлох юм? Хамгийн их сүүндээ хүрсэн юм уу те? Тий, хамгийн их сүүндээ бүсгүй хүрсэн. За балараад байгаа. Аа. Энэ урсан шүлийг авсан чи ямар аймар юм бэ? Чанга байх чинь вэ. За. Эхлэв үү? Хэлнэ үү? За тэгээд хамгийн гол нь бас дуустал идэх хэрэгтэй шүү дээ. За билээ билээ. Дуустал идэх. За билээ. Айлгуудад тахгүй. Оо тэгээ нөгөө нэг болж нүүрнээ хувирлгүй. Би чи эхлээд эхлэхээс өмнө ганц зүгээ болгочихлоо хоёлаа. Үгүй үгүй. Тэгээ. Тэр чинь хамгийн ганц ганц балгаал тэгэл яа. Үгүй. Одоо ингэж шууд эхэллээ. За та бүхэн над дэмжээрэй хувийн дугаар 487. За явсаа. Амт бол гоё юм байна. Чихэрлэг амт. Оо ямар аймар юм бэ? Яг гоо дажгүй. Юу яриад байгаа наа? Юу юу? Янз бүр. Ойр жил гоймон идээгүй. Гэтэ зэвүү орж юм да. Йоо. Миний сүнээс уу. Сүнээс уу. Сүнээс за ганц болгож ба. Яа, яана яана. Хөл. Би бүр мэдээгүй алдсан. Яа, за би болохгүй юм байна. <laughs> Yeah. Яа, ямар арай л аймар юм байна. Captain Marvel үзэхээр боллоо тий. <laughs> Тэгээ End Game үзнэ. Таны сансан юм цаа. Миний сансан ч бас гайгүй. Хаа очиж бас гайгүй. Арай л хурдан буугаад өгсөн үү? Яа, тэгэхдээ бүр аймар юм байна. Хэлцээ энийг аа! Хана яана? Яасан бэ? Аа, чанга байд юм байна. За одоо яг энэ гол руу зурж байна. Ой, наа чи би сүг онаа. Йоо. За ямар ч байсан би ялсан. Сүг уулаа. Яана урал Хүү. Аа. Гол руу ингээл зурж штэ. Ам бол гайгүй байна. Бас гайгүй байна. Яг ийшээгээ ингээл халаад өгөөл зурж орж штэ. Аймар зурж. Йоо, энэ бүр өстө аймар юм байна. Миний ам бүр хэл бүр ингээд мэдээг алдах гээд Надад бол таалагдж байна өө. Хойлоо бараг ганцыг авсан ч болохоор байсан шин. Нэг авчиж хоож идэв дөө. Тэр юм ээ. Амар баахан мөс зажлмаар санагдаж байна. Би бол ер нь хэр баргийн халуун ногоо идчихдэг байхгүй юу? Гэтэ энэ бас чанга бай тэ. Харин тийм бас дээ. Аа. Бас хэрэг өө надад бол тэр. Хаалга тогтсон уу? За ямар ч байсан найзуудтайгаа challenge энэ хийхээр бол энэ бол best юм биш үү заяа. Хаалга гандуурсан байна. Бүр айлд тогссон гинэ. Гайхлаа шүү дээ. Яасан. Хайрт. Бас нэгэн challenge хийх гээд. Аа, чанга шүү. Надад над зүүнээс үлдээгээрэй. Өө, бүгдийн дуус. Ус. Дахиад авах уу? Юу дахиад юу ус авах уу гэж үү? Гоймон авах уу гэж үү? Йоо, энэ чи ямар муухай бүлээн юм бэ? Хүлээ ус гэж дээ. Миний сүг уух га. Хил ам бололцтой аймар дарвигнаж байна. Энэ сэдв. Хэл бол дарвигнаж байна. Тэгээ хамгийн гол нь юм уухгүйгээр ингээд шууд хуурайгаар нь идэхлээр ингээд цээж рүү яг ингээд цээж энэ улаан хоолой молоор ингээд зураад орж байгаа нь бүр мэдэгдэж шээ. Тэгэхээр аймар орж. Хаа. Нааши чинь ямар вэ? Гоё. Йоо, стил би бүр уруулаа мэдэрчхэд аягүй хэцүү одно. Гайгүй болж. Яа, энэ хэзээ зүгээр болох юм бол энэ ам. Тагнаа магнаа бүр аймар хорсож шít. Тийм аймар байна уу? яаж халуун ногоотой юм иддэг болохоор. Идэж чаддаггүй болохоор. Тэгэхээр манай хүн ерөөсөө бараг халуун ногоотой юм иддэггүй юм. Жоохон халуун ногоотой юм иддэг хөтлөө бас аймар халуун ногоо маа. Манай улаан кимчитэй гом байдаг шүү дээ. Тэр мөрий чинь л арай ч иддэг. Ийм юм ерөөсөө идэж чадахгүй аргагүй аргагүй. Тийм шүү дээ. Хүүш та ямар аймар юм бэ идэд гинэ. Болио байна. Гүз гүзээч өвдөн. Гоё байна уу? Хүндэрэхэд л минь айн гэж явах та. Айгу хоо. За гоё юм те. Би ч аймар лаг өөрийгөө чадчих гэж бодсон юм аа. Айгу хамгийн халуун малуун байна гэдэг итгэлтэй авсан юм аа. Нөө ийм challenge хийсэн бичлэгнүүдийг үзээд аа маа гэдгээр ямар маягтай юм. Маягтай юм гэж бодсон чинь ёо юу вэ? Хөлийн. Өөрөө өгч. За энэс цааш явахгүй. Газар үгүй. Энэ одоо яхаа? Аа би явдаг. Маш нохойнд өгч. Нохойнд өгөө нохой яах вэ? Шангуу шүү. Хүйтэн юм идээл ямар санагдаж шít баг. За дараагийн challenge-аар дараагийн vlog ын challenge байх нь уу юу байх нь вэ? Одоо хэлстэй аймар харж байна. Чаби баны шүү заяа. Одоо хэлстэй аймар харж байна. Тийм шүү дээ жамаа Лиза. Биш тэр яах вэ? Тэгэж яах вэ? Дэлгүүр хаалттай лөө. Биш онгорхой хаалттай. Би өмнө гарсан дэлгүүр сүүнд явлаа. Оо. Сүү авчлаа. Аа. Анараа сүүнд гаргасан. Бүр нүднээс нулимс гартлаа авчих тэ өөх. Хэл ам амыг яг түлэгдчихлээ энийг. Аймар хорсож өвдөж байна. Анараа сүүгээ аваад ороод ирсэн. Даадлын худалдагч эгч яасан аймар байна л гэж. Гайгүй л гэлээ. Яг тий байдаг л гоё юм штэ л гэлээ. Алингаа алдаж байгаа гарсан байж. Энэ шалан дээр бараг мөлхлөө шүү дээ. Тэглээ штэ. Өт боллоо шүү дээ. Яа. За жинхнээсээ баяртай. Энэ сүү болоход яг халуун ногооны энэ үйлчлэлийг бол аймар дардаг юм байна. Аймар дардаг юм тий. Ус мус уугаад ерөөсөө энэ Ямар ч нэмэр байхгүй үйлчлэхгүй байгаа нэг үйлчлэхгүй шүү дээ. Яг яг уусан нэг тэрүүхэн тэндээ л нэг жоохон. Тийм. Яг тэр манай жоохон дарж тэгэл уугаал буцаал ингээл аймар халуун түлэгдэж. Сүү уучлаа бүр хамаагүй өөр. За одоо арай гайгүй болчих та. Тэгтэл яг уухгүй сүү уухгүй жоохон байчихлаар буцаал хорсоол шин. Дараагийн challenge ийг айгүй сайн. Юугаар хийх вэ? Чаби банигаар хийх үү? Харж ич болъё. Ямар ч байсан гоё мэдэхгүй. Харин нөгөө чаби бани гээд тий. Маршмеллоу ам тийм. Ямар ч байсан гоё мэдэхгүй. Тэр зү халуун гоё мэдэхгүй. Аймар чанга байна. Оо. За бай. За баяртай. Амьд үлдэх юм бол өнөө өрөөг тэсэж давах юм бол дараа уулзъя. Уулзнаа. За баяртай. Bye bye. Bye bye. Subscribe дараарай. Subscribe баярлаа.